бол минь хит болчих вэ? Төхөмжтэй цагийг хүлээж өв. Ядаж байхад тоотлох гээд дотроос миний хүн хэлээд өв. Энд ороод би нэг шийдэмгийн гартаа алхахтай үеиг нь тогшиж байх хэнийгөө жаахан өрхөн надад бүдэнэ. Би ийлдэг гэр нэмсэглээ цохиж умглаа. Гар дээр юм гэж яваад илүүгээ насглаа. Энэ бүхний бухрай гэвч дүндүү ходжимцэн бай ухаан орхот нь би түүнийг аль хэдийн эзэмцэн бай. Би хүмүүс би харах цаг нарах цаг нарах дараагийн үхний гараан Субтитры сделал DimaTorzok.